Тэгэхээр би таны талаар мэдэхгүй л дээ. Гэхдээ би энэ төрлийн зүйлсэд дуртай. Би үгээр соригдох дуртай. Бурхан намайг сахилгажуулж засахад би үнэхээр дуртай. Би юуг буруу хийсэн талаарх баримтанд би үнэхээр дургүй. Харин би Бурханаас залруулга хүлээн авах их дуртай. Би хэзээ ч энэ зүйлээр яллуулж шүүгддэггүй. Би үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Бурхан намайг залруулах цаг мөч бүрт би байнга талархдаг. Заримдаа би талархмаар байгаагаасаа ч илүү талархдаг. Юу гээч би нэг өдөр бүхэл өдөржин талархсан. Тийм ээ, Бурхан минь, энийг харуулсны төлөө баярлалаа. Баярлалаа, Бурхан минь, энийг харуулсны төлөө гээд л бүхэл өдөржин талархсан. Өдрийн төгсгөлд би үнэхээр баяртай байна. Би одоо орондоо орох цаг болчихлоо. Үлдсэн зүйлсийг та надад харуулж өгөөч ээ гэж хэлсэн. Бурханд талархъя. Өдөр бүр ийм байдаггүй. Гэхдээ таныг хангалттай хайрладаг. Таныг хүнд хэцүү үед хэзээ ч орхихгүй. Хаадын хаан, эцдийн эзэнтэй.